Арай минь төргий залуучууд, арай минь төргий бүсгүүчүүд. Өнөөдрийн маань Beauty Life нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. За бид нэр 5 дахь өдөр болгон гоо сайхны Beauty Life нэвтрүүлгийг танд хүргэдэг байгаа. За өнөөдрийн маань нэвтрүүлгийн сэдэв болохоор үс байгаа. Үсний талаар хамтдаа ярилцъя. Бид нар чинь үс сайхан бол зүс сайхан гэж ярилцдаг хүмүүс, хэлдэг хүмүүс. За тэгээд өнөөдрийнх нь нэвтрүүлгийн өмнө танд уламжлалт ёсороо нэвтрүүлгийнхаа болоод радиогийнхаа цахим хаягуудыг яаж үзэх тухай тань танилцуулж өгөөд гол сэдв рүүгээ орцгоё. Манай хөгжүүлж байгаа вебсайт маань болохоор www.md1dundurzurasradio.com гэсэн хаягтай байгаа. Мөн одоо таны үзэж байгаа Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн Facebook-ийн хуудаснаас гадна бидэнд Mongolian Diaspora гэсэн аккаунт бас байдаг. За бидний нэвтрүүлгийг та мэдээж фейсбүүкээр үзэж байгаа. Тэрнээс гадна YouTube дээр үзэх боломжтой байдаг. Бид нар хийсэн нэвтрүүлгүүдээ, өмнөх нэвтрүүлгүүдийг ялангуяа фейсбүүкээс үзье гэвэл нэлээд доош нь явуулж ийж хайж болдог. Энэ сул талыг YouTube дээр бид нар оруулснаар танд маш амархан нэвтрүүлгээ олж үзэх, бас бусдтай хуваалцахтай айгүй амархан байх болно гэдэгт бүр итгэлтэйгээр яг энэ хуудсыг ашиглаж байгаа. За YouTube дээр MD1 зай аваад радиогээ бичих юм бол манай радиогийн маань суу гарч ирэн. Магадгүй та зөвхөн Beauty Life-ийн нэвтрүүлгүүдийг үзэх юм бол яг англилаар нь дарчих юм бол яг дэс дарааллаараа нэвтрүүлгүүд маань яг гарч ирж байгаа. Тийм болохоор та бид нар чинь заримдаа дэлгүүр явдаг, заримдаа нүур бодолт хийдэг, бас заримдаа зөвхөн гоосах ингээд зогсохгүй. Бас ер нь гоосахны бүтээгдэхүүнүүдийн тухай ярьж байгаа. Бас яг хүний гоо үзэсгэлэн бас дотоод зүрсгэл нь гоо сайхан байж гэж бид нүрэн дээрээ бас бусдад харагдахтаа ч гэсэн гоо сайхныг харуулж гэрэл гэгээтэй байдгаа гэдэг зүйлийг бас хамтдаа ярилцдаг ба. За тийм өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлэхийн өмнө тань нэгэн сайхан уран бүтээлийг хүргэх гэж байна. Монголын маань сайхан гоо бүсгүй. Бас сөүлүүд нэлээн өснийхөө стил имижийг огцом огцом өрмөц шийдлэр өөрчилж байгаа нэг уран бүтээлч байгаа. Тэр бол дуучин Цэлмүүн байгаа. Цэлмүүний хамтдаа өнөөдөр жинхэнэ химих уран бүтээлийг сонсоод эргэж студидээ олзаад хамтдаа өсний талаар ярилцъя. За дуугаа л авчицгаа. Манам бодон шинэвт гарсан Торох цүл үггүй хоосон зүүрээ Дэргэд айсан ж байхгүй юм шиг Тэвэр дүүрэн ж бүдрэх үйд Түшэх мөр үггүй хүндий цаал Харгасан ж холс анагдаж Алгыг гэсэн ж урам хугарч Өрөөсэн явмаргүй байна Өмбий үйсэн үгнээсэ хол зүрэх Усгүй үлэн Ардач хатсан газрыг дэвтэх бэй Харин чи тэргэд ахад хугацаан зогсон Харстай чин тулхад би өрийгөө олон Харин чин сэдхэл сэдхэл алдарна Хурамч биш нэгэл цанд чин дурална Оби чамэ Сайлнаас хорогдохон Үнцэнэ би мэдрэмээр байна Өрэгө олж овмар байна Дархас айн дулас мар байна Дэхэн хад армар бүй байна Сүүдөр биш гэрэлчин болсон Сэдгээ зүрхчин гэр болсон Санамсаргүй биш бидний Учраал дээр ядмэн байхаа Чамд үргэлж тэнэжд үрараа Эрхлэгсэн тэвэрд чинд авшилж чинд тасаа Чи төргэд байхад хугацаа зогсон Харстай чин тулхад би өрийгөө олон Харин чин сэтгэл сэтгэл алдарна Бурамч биш нэгэл замс чин дурална Өвич амэн
ч биш нэг цанд чин би дурлаан Я хамтдаа дуучин цэлмэний жинхэнэ юм урамтайлаг сонсоод ирлээ. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг албаасаар яг чухал сэдврэгээр орж хамтдаа ярилцахад бэлэн боллоо. За тэгээд танд нэвтрүүлэг маань таалагдвал лайк болон шеэр хийхээ мартаоцай. За тэгээд өнөөдөр бид нар хамтдаа үсний талаар ярих та яг юуны талаар ярих вэ гэж маш олон хүмүүс бодож иж болох юм. Бас юу ярих бол гэж хүлээж иж болох юм. За бид нэр ер нь маш олон сул талыг үсэрээ нуудаг бас илүү одоо өөрийнхөө давуу талыг үсэрээ ил тод болгодог бас өөрөө өөрийнхөө стил имижийг өөрчилснөөр сэтгэл санаагаа бас нэлээн ап боё өөдрөг болгодог байна. За тэгээд ер нь солонгост байгаа гэдэг утгаараа солонгост хүмүүс үсээ тайрахтай холбоотойгоор маш олон зүйлийн тухай ярьдаг. Би сайхан нэг хүнийг үсээ тайрсан байхад нь хажууд нь нэг хүн чи үсээ яагаад тайрцгийг айгүй сериосны асуугаад айгүй тийм ач холбогдол өгөөд хоорондоо ярьж байгааг сонсохдаа нэр энэ ард түмэн чинь үсээ тайрах дээр нилээн бас ач холбогдол өгдөг шүү дээ гэж бас өөрөө өрөхгүй ярээн дунд зүгээр унаанд явж исэн боловч ярээн дунд нь тэгж бодчихъяла. За тэгээд ярьж хэлсэн тэгвэл яг хамтдаа хамгийн ихэнд сүүлийн 2 жил тренд болсон үсний засалтуудыг хамтдаа ямар ямар үсний засалт байсан бэ гэдгийг үзэнгээ тэр үс одоо онцлогийн жишээлх юм бол буржуурстай хүмүүс байхад буржуурстай хүмүүс ямар хөө стил имижийг сүүлийн 2 жил илүү их сонгон үсээ засаж байсан тухай бас танд зургтайгаар үзүүлээ. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд энэ оны хамгийн үзэсгэлэнтэй үс засалт гэсэн тэмцээний топ 15-ыг танд үзүүлэхээр бэлдсэн байгаа. Тэгээ мэдээж таны яг нүүрний төрх ямар байгаа вэ гэдгээс шалтгаалan таны бас үсний засалтын хэлбэрийн загвар нь бас илүү тодорхой тохиромжтой болж эхэлдэг. За хамгийн ихэнд тэгвэл танд сул талуудаа гэд түрүү ярьсан штэ. Тэгвэл хамгийн түрүүнд сул талаа нуухын тулд бид нар за жишээлх юм бол энэ л хамгийн түрүүнд үстэн дээр ер нь сул тал гэдээ ярих юм бол шингэн, буржгаар, эсвэл шулуунч гэх юм уу. Тэгэхээр шулуун буржгаар хоёр бол яг нийтлэг байдаг. Гэтэл сүүлийн үед хүмүүс маш их үстэн шингэрч जैन тэрнээсээ болж үс нь унаад байгаа юм шингэрч байгаа энэ зүйлээсээ болоод стресст чинь аа. Тэг би бол н овоо гайгүй утгын үстэй байсан юмсан. Тэгсэн одоо бүрийг шингэн бүр юу ч үгүй бол ийм хэн болчлоо гэж заримдаа ингэдэг үзүүлэлт байгаа. Гэтэл яг өтгөн үстэй юм шиг харагдахыг хүсэж байгаа бол би танд хэдэн зөвлөгөө өгье. За жишээлх юм бол саний энэ танд үзүүлж байгаа зурган дээр таны үс ер нь харах юм бол ирүүнээс нэх хайхтар доор биш байгааг анзаарч байгаа. Тэгэхээр шингэн үстэй хүмүүс урт үс тохиромжгүй харин богинохон үс илүү тохиромжтой байдаг байх нэ. Ягаад гэвэл стайлинг буюу үснийхээ загварыг өөрчлөн үсээ өтгөн харагдуулахад урт үснээс илүү богино үс нь тохиромжтой байдаг байх нь. За хоёрт нь болохоор ер нь бас яг иймэрхүү богино үснүүдийн талаар танд удахгүй бас боб засалт, каре засалт гэх мэтчлэн засалтуудын талаар зургтаа үзүүлэх болно. Гэхдээ яг сул талаа нуух буюу шингэн үстэй хүмүүс өөрийнхөө үсийг өтгөн харагдуулъя гэж бодож байгаа бол хамгийн амархан мэдээж урт үсийг ч гэсэн өтгөн харагдуулж болох ч гэсэн заавал салонд очихгүйгээр ямар нэгэн байдлаар арай амар танд цаг баг орох одоо сонголт юу байна гэх юм бол хамгийн номер нэгт нь богинохон үс байгаа. Тэгээ богинохон үсийг одоо ваксаар ч юм уу те стайлинг хийгээд өөрөө хүссэн хэмжээнд одоо өөрөө стайлыг гаргаад өтгөн харагдуулж болдог байх нэ. За тэгээд маш олон хүмүүс загварын сэтгүүл дээрээс өөрийнхөө нүүр царайтай ойрлцоо хэлбэртэй хүмүүсийн үсний загварыг анзаардаг зарим бүр хайж үздэг. За мэдээж бас яг тэм саналуд байна. Гэхдээ зөвхөн тэр загварын сэтгүүл юм уу хин нэгний санал болгосноос гадна та очдог үсчинтэй магадгүй байвал байхгүй бол та өөрийн оо хувийн гэж хэлж болохоор байн очдог үсчинтэй олчвал илүү амар.
Ягаад гэвэл өсчин хүн хүний үсэг маш ихээр засж байгаа учраас ямар царайтай хүнд ямар үс цогтөг бай. Танаас ихэд дахин илүү мэдж байгаа учраас та зөвлөгөө авахд ер нь хувийн өсчинтэй байх айгүй амар байдаг байгаа. Тэгээд ер нь өөрийнхөө өсний стил имижийг өөрчилмөр байна гэсэн чинь та хувийн өсчин дэрч би одоо энэ стил имижээр нэлийн хутлаа одоо нэг арай өөр өгцөм. Хүмүүс хүүч чи өснийхээ стил имижийг өөрчилсөн байна гэж одоо хүмүүс илүү одоо тод харагдах үс би өснийхээ имижийг өөрчилмөр байна гэсэн чинь яг тэр үед ямар нэгэн зураг одоо жишээлх юм бол одоогийн зураг маш их үздэг. Хин нэгэн одод тохирсон тэр өсний загвар стилээс илүү таны царай танд тохирсон өсний засалтыг хин хамгийн сайн зөвлөж чадах вэ гэвэл өсчд байгаа. Тийм болохоор та бас өөрийнхөө хувийн өсчнтэй юм уу ер нь хаяа очиод байдаг өсчнтэй бол та хүмүүсээс яг нь өсчнээс асуух нь мэргэжлийн хүний хувьд танд маш зөв тохиромжтой зөвлөгөөг одоо өгч чадна гэж бодож байна. За тэгээд дээрэс нь сүүлийн ийм өнгө тренд болж байна. За ийм засалт тренд болж байна гэх энэ зөвлөгөөнүүд дээр таас нэг нуттай бодож үзээрэй. Тэр өнгө болоод тэр тренд үнэхээр таны нүүр царай өнгөн дээр нүүр царайны өнгө болоод бас царайны хэлбэрт тань төрхөнд тань тахирхуу үгүй гэдгийг маш бодож хамтдаа хин нэгэнтэй зөвлөгөө хэрэгтэй. Эмэгтэйчүүдийн хувьд болохоор ер нь аваа зөвлөдөг штэ хин нэгэнтэй яриад сүүлийн үед юм хөгжөөд янз янзын аппликейшнуд гарчихсан байгаа. Тэгээ хамгийн сүүлийн үеийн надад таалагдсан өсний засалтын талаарх аппликейшн гэх юм бол Hair Fit гэсэн fitting room гэж байдаг штэ. Дэлгүүрт орохлоор хуцаа өмсч үздэг өөрө. Тэрний Fit байгаа. Hair Fit гэсэн аппликейшн болохоор яг хүн ингээд бодит амьд бага юм шиг зураг авдаг мэдээч зураг авсан ч гэсэн ингэ хөдөлдөг тэнгуүтэ нүд анивчин тэгэхээр ер нь яг би ямар харагдах вэ гэдэг мэдрэмж бол нилэн тэндээс харагдаж болно. Харин өөр өмнө нь миний хэрэгэлж үдчихсэн хайж харчихсан аппликейшнууд болохоор тэр хэмжээний тийм амьд юм шиг мэдрэмжийг төрүүлж байгаагүй. Тэгээд энэ аппликейшн бол сүүлийн үед хамгийн их одоо хүмүүсийн хэрэгэлж байгаа үсээ засуулахтаа өсчин дээр харуулж байгааг нь харах юм бол яг энэ аппликейшн дэлгэх нь байгаа. За нэгдүгээрт сул талны хувьд тийм байла. За тэгвэл сул талаа дарчлаа. Хоёрт нь буржуур өсттэй хүмүүс яах хэрэгтэй байдаг болоо. Буржуур өсттэй хүмүүс одоо жишээлбэл шулуун өсттэй эмэгтэйчүүд хэвчлэн буржуур өсттэй байхыг хүсдэг. Ялангуяа хим ая хийлдэг штэ. Би бас сая энэ сарын өнгөрсөн сараа өнөөдөр ч 9 сарын 1 болчихлоо тий. 8 сарын ихэр хим хийлгсэн байгаа. Тэгээд миний өс болохоор ер нь хим амархан авдггүй. Тэгээд одоогийн маань миний хийсэн байгаа хим болохоор нэг 5 жилийн дараа хийлгэж байгаа буржуур хим байгаа. Өмнө нь болохоор би 4 удаа хим хийлгэж байсан. Ялгаагүй буржуур хим. Тэгээд нэг удаа миний өс ер нь айгүй шулуун талтай байхгүй. Тэгсэн ч гэсэн нэг шулуун хим хийлгэж үзмээр санагдаад ягаад гэхээр шулуун хим хийлгэх ингээд яггүй нуурж орж ирдэг штеп. Үрсээ ингээд хөдөлсөн чсгөл хин нэг ингээд боож байгаа тавьсан ч яг л нэхгүй ингээд хөвжм дарж байгаа юм шиг нэг дэр гэл нэхгүй нураад орчих шиг тэр мэдрэмж аяга гой санагдаад би шулуун хэм хийлгч тэмдэлөө гэд хэд хэд өнтгэлж үзвэ. Тэгсэн чинь барыг заримд нь загнуулах хашихад заримд нь одоо юу гэсэн байглаа чи угаасаа ийм шулуунстэй гэж яга шулуун хэлэх гээд байгаа юм гэж байна. Зарим талаар юм харин мөнгөний гарц гэж хэлж байгаа хүмүүс байла. За тэр донд ч гэсэн ахигэд үзгээд алдахгүй ихтэй чинь юус аягүй шулуун шүү гэж хэлчихсэн. Тэгээд тэрнээс хойш би 4 удаагийн буржгал хийм маань уул нь 2 удаа л хийлгэсэн багхгүй. Тэгээд нэг удаа хийлгэхэд ерөөсө дангаараа ордгоо. Тэгээд нэг удаа хийлгэхэд заавал давтан хийлгэж ийж тодорхой хэмжээнд ордог. Тэгээд маш сайн одоо эссенс түрхээ баригч одоо curling эссенс гэж яддаг шүү дээ. Тэр эссенсийг түрхчиж бараг жил арай арай ядан хийм маань барьдаг баг. Тэгээ тийм болохоор миний ус нэлээд шулуун байхан. За тэгэхээр та нарын хувьд шулуун өстэй хүмүүс нь буржуур хай хүстэй, буржуур өстэй хүмүүс нь шулуун өсийг хүстэй хийм байн хийлэгдэг байгаа. Тэгэхээр шулуун өстэй хүмүүсийн хувьд яхаа хийм нь гараа удчдаг бол буржуур өстэй хүмүүс чинь байн бас хийм хийлгээд байж чаддаг байгаа. Тэгэхээр буржуур өснүүдийн хувьд нэг хатар хүч чармаалт гаргалгүйгээр өсний цэслэлтэй шулуустай хүмүүсийг бодвол амархан одоо өөрчилж болдог байгаа. Тэгээ энийг яг мэрэгжилтнүүд өсчөд хэлж
зөвлөдөг байгаа. Гэхдээ яг амархан гэдэг тийм ч одоо жан гэж амархан болчих зүйл бол биш. Гэхдээ буржуур үсэг яг яагаад амархан бэ гэдэг нь болохоор ерөнхийдөө нөө хэвэн дарахтаа өөрийгөө ингээд яагаад гэвэл өөрийн гэсэн нэг юм буржуур хэлбэр байгаа болохоор тэр хэвийг хатгалахад шулуун үсэг бол хамаагүй амар байдаг. Зарим шулуун үстэй хүмүүс өглөө арга хэмжээнд оролцоход үсээ гоё ороолоо. Тэгээд нэг өдөр болчоор ер нь нэлээд суларсан. За магадгүй арга хэмжээ оройнх болж таарсан бол орой бараг буцаад өөрийнхөө шулуун үснийхээ одоо хэлбэрлөө үс нэлээд дөхчихсэн байдаг. Тийм болохоор анзаарах хэрэгтэй байна. За хоёрдугаарт нь би яг хэлэх гэж байгаа зүйл мэн шулуун үс буржуур үстэй хүмүүс амархан гэх тийм ч амар одоо болоод байдгүй. Хамгийн гол нь шулуун үснээс илүү буржуур үсний арчилгаа айгүй төвөгтэй байдаг. Арчилгаа хэцүү болохоор ер нь жоохон ингэдэг хүмүүс жоохон төвшөөгээд байдаг учраас миний анзаарч агаар шулуун эмэлчлэг амар байдаг а гэж ярьдаг. За харин үсний засалтын хувьд болохоор буржуур үсний хахтар шулуун үсэг бол тийм олон төрлийн одоо засалт буюу арга одоо стайлын арга цохроод байдаг байна. Тийм болохоор ер нь дунд зэргийн одоогийн зурган дээр гарч байгаатай айлгаагүй дунд зэргийн урттай дэлгэнттэй үснүүдийн хувьд бол каскад засалт цохирдаг байна. За тэгээд чолкны хувьд л нэлээд хэцүү тийм үү. Чолктай байхыг маш их хүсдэг боловч буржуурстай хүмүүс юм. Тусдаа зөвхөн одоо өөрийнхөө урдлынхаа үснэ л би шулуун химхийлэгчээ бусд нь одоо дүүрчээ. Ягаад гэвэл байн шулуун химхийлэх санхүүгийн хувьд болоод үснээ эрүүл мэндийн хувьд тийм таатай биш учраас гэж байгаа хүмүүс бас байдаг. За тэгээ хэрвээ хийлгэсэн тохиолдолд чолкнууд аль алах урт байх тусмаа сайн. Тэгэхээр яг богинохон чолк гэхээсээ илүү арай нэг урттуу одоо голоос хоёр захраага уртчих юм уу? Дунд зэргийн ус урттай ус долгионтой ус болохоор ер нь чолк дэми байдаг аль алах урт ч юм уу? Эсвэл бүр тэрчгээр богинохон арай халимаг биш ч гэсэн богинохон хэд ус маань чолк буржуурстай хүмүүс явд чолк илэх зөгтөг байна. За тэгээ түрүүн яриад байсан нөгөө боб карри гэсэн засалтууд байгаад байгаа тий. Одоо танд талаар урт карри буюу монголоороо ярих юм бол үнжээ засалт гэж ярьдаг байгаа. За ямар засалт ихлэх байгаад энэ зүйл ер нь аягүй их байдаг штэ. Зарим тохиолдолд аягүй шатлцсан байдаг. Шатлаагүй ч гэсэн юм жигдхэн юм тайралттай байдаг. Тэгээ хамгийн гол нь яг энэ тайралтны үнжээ гэсэн энэ засалтны онцлог нь юу вэ гэхээр аажмаажм уртаасаа богино руу яд байгаа. Тэсэл үед ч гэсэн яг артлын айгу богинох нь урт хэсэг маань айгу урт засалтууд мод болж байгаа. Тэгээд илүү оригинал хэв маягийг бүтээхийн тулд бас үсээ баг зэрэг буржуулгаж байгаа хүмүүс ч гэсэн байдаг. Хамгийн гол нь ийм засалт өөгөө цэвэрхэн нямба харагдах хэвээр ялангуяа ажил хэрэгч эмэгтэйчүүдийн хувьд үс нь дунд зэргийн урттай юм уу эсвэл богино урттай хүмүүс хэвчлэн ийм тайралтыг тайруулсан байгаа харагддаг байгаа. За тэгвэл энэ засалт яг ийм байла. Тэгвэл дараагийнх нь болохоор аажим урсах хүрхрээ гэсэн бас нэг хэлбэрийн засалт байгаа. Энэ болохоор энэ бидний хүрхрээ мэдэн штэ тэг баг багаар ер нь угаасаа биш ер нь баг багаар яг долгионтой энэ засалт байгаа. Тэг энэ болохоор ер нь нэг төрлийн шатлалттай тайралт байгаа. Тэгээ шатлалттай байж ийм долгион гэдэг зүйл мань илүү гоё харагддаг байна. За тэгээд энэ тайралтын хувьдлараа хамгийн урт үснүүд нь одоо энэ зурган дээр хийг тайлбарлах юм бол ирүүний хавцаа байгаагаа. Тэгээд дараагийнх нь болохоор уг тайралтын давуу талаас онцлох юм бол бүх төрлийн үсэнд энэ дунд зэргийн одоо долгион мань тохирдог байгаа. Бас үсийг хөвсгөр үтгэн харагдуулдаг байгаа. За мөн дээрэс нь хэм маягийг яаж ч эвдэж өөрчилж болдог. За боосон ч болдог. Эсвэл нэг одоо энтлиг ингээд аваад авчаар зөвчдөг. Нэг бол яг хоёр талаасаа бүтэн аваад хагас болт гэж ярьдаг штэ. Арталтаа ингээд хийцэн ч энэ одоо долгионтой ус маань аль ч үед хизээд аюу завгварлаг харагдаж чаддаг. За ийм засалттай үсийг янзлахад бас яг хэм хийлгэсэн тохиолдолд бол нэг их цаг ороод байдаг уу давуу чанартай. За хэрэг таны одоо тух
чолгтой байх шаардлагатай ч юм уу. Надад аюу чолг зөгтгөө гэж бодож байгаа хүмүүс л чолгтой хослосон ч гэсэн яг энэ загвар буюу аажим урсах хүрхрээ маягийн энэ долоонтой засалт бас тохирдог байх нь аюу хооронд аюу хоорондоо хослохтой аюу сайн одоо гэж хэлж болно. За тэгвэл тань түрүү хэлээдсэн тэгвэл боб гэж ямар засалтай. За би нэг энэ талтай тавьчих. А боб гэсэн энэ засалт болохоор огцсон биш аажим аажмаараа хагас тойрог байгаа. Төрнийхөө бодвол нэг шууд ингэ сэлмэр тайрцсан юм шиг. А тийм биш. За тэгээд дараагийнх нь болохоор ер нь насаа сүүлийн үед бас яг ийм шатлал шатлж байгаа хүмүүс олширч байгаа тэгэхээр бас мод өргөжлөл нэг хэсэг намайг бага хахад айгүй их ингэж засалт өгсөн. Сүүлийн үед бас дахиад мод эргэлддэг гэж ярьдаг шүү дээ. Тэгээд бас ингэж засалж байгаа хүмүүс мэрсээр харагдаж байна. Тэгээд боб засалтыг болохоор шанааны шугамыг тодруулж хүзүүг нээж өгдөг гэсэн юм онцлогтой байгаа. Тэгээд дээрэс нь ийм засалт шулуун болон долгионтой үсэнд аль аль нь айгүй зөгцдөг оо гэж байгаа. Тэгэхээр сор тавих юм бол бүр олон одоо байдлаар төрөл бүрээр засаж болох нь дээрэс нь өнгө уусгаж будах юм бол илүү гоё. Энэ нэмэгтэйгээр хөвдөл нэг баг зэргийн сор тавьчихсан байгаа. Шулуунаараа байсан ч айгүй гоё. За яг энэ хэсэг сортой хэсэг юм шатлцсан хэсэг орох үед долгионтой болоод ирэх үедээ үс бас арай өөр мэдрэмж төрүүлж илүү гоё харагддаг байгаа. За тэгвэл боб тайралтын хувьд бол ийм байлаа. За дараа нь танд болохоор шатлсан тайралт гэдэг тухай ярих гэж байна. Шатлсан тайралт болохоор юм мэдж байгаа. Дээлэн хүмүүс яг нэг сэнглэн сайн шатлж байсан гэсэн маа. За ер нь шатлсан тайралт өргөн шанаатай царайнд илүү сайхан тохирдог байгаа. Тэгээ энэ ч гэсэн яг өргөн шанаатай хүмүүстэй илүү яг сонгодог гэж хэлж болмоор үсний засалт байна. За түүний дараа болохоор энэ дээр нэг хэрэгтэй яриад байх юм байх бах тий. За дараагийнх нь болохоор зоримог буюу сэмэлсэн тайралт гэж байдаг. За яг ямар сэмэлсэн бэ гэхэлэр эвтэйхэн чимшиг, эвгүй чимшиг яхаа аргагүй зоримог гэж хэлсэн энэ үг нь энэ нэр нь тохирсон юм шиг надад санагдаж байгаа. Тэгээд хамгийн зоригтой хүмүүсийн сонголт аа гэж бас хүмүүс хэлдэг. Ер нь энэ засалтаас 2017 онд нэлээд засагдж байгаа засалт байгаа үсний засалт. Гол анхаарах зүйл нь юу вэ гэх юм бол хамгийн урт ус ер нь яг мөр байх юм бол айгүй яг энэ үсний засалтын хувьд айгүй одоо солонгосоор л чаян сурвалж байгаа буюу натурал харагддаг байгаа. Хэрвээ жоохон урт болоод ирэхээр нэг л одоо пропорционал дагдсан харагддаг тийм болохоор даас яг үснийхээ уртыг бодолцох хэрэгтэй байна. За гэхдээ энэ тайралтанд анхаарахгүй бол болохгүй сул талууд гэж би яагаад гэвэл бас энэ нэлээд зоримог бас нэлээд одоо донжинд гаргаж засах одоо янзлах хэрэгтэй үс байдаг учраас нэгдүгээр тайралт зөвхөн шулуун үсэн дээр гой харагддаг. За хоёрдугаарт нь ийм засалт тусгай бүтээтгүүн ашигласан онцгой арчилгаа шаарддаг. Яагаад гэвэл яг үс нь энүүгээр ингэж орж ирэхэд л айгүй гой донжтой харагдаад идэл үс нь нурж орж ирээд тэгэл гой харагдахгүй шүү дээ. Тийм болохоор үсний одоо нэмэлт одоо бүтээтгүүнүүдийг ашиглах шаарлагтай засалт байх нь. Гуравдугаарт нь болохоор хэрвээ та өтгөн үстэй л бол ийм тайралт хийлгээрэй. Харин шинхэн үстэй бол маш их одоо шатлал орж байгаа, шингэлж байгаа гэдэг утгаараа шингэн үсэндэр бүр шингэн болчих юм бол тохиромжгүй байх нэ. Тийм болохоор танд сануулгаад нэгдүгээрт нь шулуун үстэй байгаарай. Хоёрдугаарт нь ийм засалтанд үсний бусад бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх шаарлагтай. За гуравдугаарт нь болохоор өтгөн үсэн дээр илүү тохиромжтой шүү гэж хэлэх байна. За тэгээд бас ийм зурнуудыг бэлдснээс гадна танд эмэгтэй хүмүүсийн одоо залуу харагдах үсний засалт гэж байгаа даа тийм үү. Тэгээд ер нь хүн болгон залуу харагдахыг маш их хүсцгээдэг тийм болохоор ер нь бас залуу стилний засалт яг юу байна? Юу нэг өнгөний хувьд ямар сонголт байна? Тэр нь бас яг энэ оны усны өнгө гэвэл ер нь цайвар байгаа. Тэгээ цайвар өнгө маш болгоомжтой одоо хэрэглэхгүй бол
ээжтэй гэж юм уу, барыг зарим тохиолдолд эмээтэй гэж хэлхэн одоо өнгөтэй болчих тохиолдол байдаг. За тэгээд хамтдаа зураг авахулсан тохиолдолд нэлээн өөрийнхөө өнөөдөр байгаа наснаас илүү нас ихтэй одоо хөшөө харагдах боломжтой байгаа. Тэгээд юм болохоор та үсээ өнгийн сольж байгаа бас янз янзын тайралтыг болоод усны одоо индүү хайж одоо ямар нэгэн байдлаар химийн бодис ч юм уу те их хэрглэж байгаа тохиолдолд та үсээ маш сайн одоо тижээл өгч системтэйгээр янзлж явах хэрэгтэй байгаа. За тэгээд богино тайралтын хувьд болохоор үргэлж өөрийн гэсэн донжтой имижийг гаргаж ирдэг гэдэг утгаараа үргэлжил модонд орсоор байдаг. Гэхдээ богино усны хувьд болддоггүй гэдэг ч юм уу. Эсвэл нэг айхтар олон төрлийн засалт байхгүй гэдэг утгаараа айхтар тийм арчилгаа шаарддаггүй загар стилүүдийн нэг гэж яхааргүй хүлэн зөвшөөрдөг. За эмэгтэй хүний насыг наснаас нь илүү залуу харагдуулдаг гэж бас хэлдэг байгаа. За богинохон засалтын хувьд ихтэй ус нь нүүр царай оттойгоо зөгцчих хэрэгтэй, өнгө нь бас зөгцчих хэрэгтэй. Хитрхийн богино байлаа гэдэг нэг сүр дарсны эсвэл нэг сэксэсэн тийм усний стил имиж бол нэг хоёр удаадаа бол имиж өөрчилжээ гэсэн нэг эсвэл өөрийнхөө одоо магадгүй ямар нэгэн арга хэмжээнд тааруулаад хувцсандаа имижэндээ зориулаад одоо засалт хийсэн бол болж болох юм. Гэтэл яг таны нэг хэвийн байнгын усны чинь засалт богино байгаад тийм ч актер зохицохгүй байгаа юм шиг хин нэгнээс мэдрэмж авах юм уу, хилүүлэх юм уу, зурган дээр таны ус чинь нэгэл өөртөө таалагдахгүй бол яхах аргагүй таас усныхаа стилийг нүүр царайндаа зохицуулж өөрчлөх хэрэгтэй үе болжээ гэдгийг таас анхаарах хэрэгтэй. За тэгээд ер нь яг ийм богинохон ус сайн тохирсон засалтаа хийлгэчих юм бол нүүр царайтайгаа зохицоод ер нь давуу талын ил гаргаад дутагдaltaй талыг нь нууж болдог байгаа. Тэгээ би танд хамгийн түрүүнд үзүүлсэн зургийг хавд ч гэсэн та санаж байгаах богинохон үстэй зургаас нь тий. За хэрэв та урт гонцгой царайтай байх юм бол бас хацрынхаа дунд хэсгийг хүртэл ер нь хэмжээний ус оруулсан богино засалт илүү өргөн харагдуулдаг аа гэж бас хүмүүс ярьдаг. Тэгээд чихний дэлбээ үрсэн буюу түүнээс доош урттай буржгар ус, хөмсг үрсэн богинохон чолк, мөн духыг нь дарсан чолк нүүрний царайг богиносгож харагдуулдаг. За тэгээд ер нь яг танд бас өргөжлөөд нилээн тухтай яг нүүрний хэлбэрт тань тохирсон усны засалтуудыг санал болгоно. За тэрнээс өмнө бас яг ярийн донд нэгэнт яг гарч ирснийх 2017 ни модонд орж байгаа 12 засалтыг бас танд танилцуулъя гэж утсан байгаа. Тэгээ нэвтрүүлгийн маань цаг нэлээд хурдтай явж байна. Үс уналтанд юу сайн бэ? Корейд ирээд үс их унаад байна. Харин тийм ээ, миний үс бас Солонгос ирээд нэлээд их унсан байгаа. Тэгээ миний хувьд л яг үснийхээ уналтанд анхаарч байгаа зүйл гэхэлэр эдэж хэрглэж байгаа зүйлээс гадна стресс авахгүй байхыг бас хичээж байгаа. Тэгээд мэдээж үс уналтанд би сүүлийн үед шампунанд аягүйх анхаарч байгаа. Ер нь ангижруулагчийг дангаар нь хэрэглэх байл болсон. Миний ус ус унах одоо ус багасаад байгаа, унаад байгаа юм одныгээр бол өвчлөл байгаа. Энэ өвчллийн эсрэг шампуныг авч сонгож байгаа. Дээрэс нь зарим шампуны хувьд ингээд хэрэглээд үзэхээр шампуныг заавал ангижруулагчтайгаа хэрэглэж ийж үр дүнтэй байх шампун байдаг. Зарим тохиолдолд таны усны онцлогоос шалтгаалж, миний хувьд талаар брендерийн нэг ялгарчтай. Тэгээд зарим нэг брендийг зөвхөн шампуныг хэрэглээд ангижруулагчийг хэрэглэдэг. Зарим нэг брендийн зөвхөн ангижруулагчийг хэрэглэдэг. Шампуныг болохоор арай өөр брендээс хэрэглэдэг. Тэгээд усны хувьд ч гэсэн ялгаагүй бид нэр гоо сайхны бүтээгдэхүүнээр ч гэсэн ярьдаг швэ. Зөвхөн нэг төрлийн брендийг юм уу, нэг төрлийн одоо косметикийн бараг хэрэглээд байх нь арьс нь ихэнх үедээ бол асуудалгүй ч гэсэн удах тусмаа жоохон онцгой болчихдог аа гэж ярьдаг. Тэрнтэй ялгаагүй усны хувьд ч гэсэн би нэг хэсэг аягүй хагтаад тэгээ хагны хэсэг шампунь нэлээ хэрэглээд аваагүй болсон. Тэгсэн эсрэгээрээ нөгөө шампунь мөн дуусаагүй байж тал хаггүй болсон гэсэн дараад нь ус маань нэг жоохон өнгөхгүй нэг бүрсэлсэн, тэгээд айгүй амархан хугараад тасраад нэг иймэрхүү өөр асуудлууд гарч ирсэн байна. Тэгэхээр ер нь яг миний гаргасан өөрийн хойдоо гаргасан шийдвэр юу гэхээр үсээ сайн арчлах гэвэл том савтай хямдын бодоод том савтай шампунь авах нь
тохиромжтой биш юм байна гэж өөрөө одоо дүгнэлт гаргасан байгаа. Тэгээ таны хувьд болохоор яадаг вэ? Бас бидэнтэй хаалцараа. Тэгээ тийм болохоор яг цэгийн жанчвд оржтой хэлэхэд яг таны үс хитрхийн чанга боогод байна уу? Эсвэл таны хэрэглэж байгаа шампунь чинь үсний уналтанд одоо зориулсан үсийг тань бэхжүүлэхгүй тийм шампунь байна. Тэгээ ер нь яг үс тодорхой хэмжээнд л унжаах хэрэгтэй шүү дээ. Унаад шинэ үс ургаж яах хэрэгтэй. Гэтэл яг арай дэндүү одоо багц багцаараа унаад байна гэж байгаа бол та маск тавих хэрэгтэй. Бас яг тийм зориулалтын бүтээгдэхүүнүүдийг шампунь, ангижуулагч, дээрэс нь эссенцүүд байгаа. Маш олон төрлийн бүтээгдэхүүн гарч ирсэн. Тэсвэл үед болохоор хүмүүс аягүй витаминууд бас хэрэглэж байгааг анзаарч байгаа. Тэгээ тэр нь дан ганц үсний гэхээс илүү үсний тэжээлхөөс гадна үс хумсны витамин гэж гарсан мөлий. Тэгээ нэг гэсэн эмэгтэйчүүд аягүй хэрэглэж байгаа. Тэгэхээр зөвхөн үсэнд зориулсан зөвхөн хумсанд очих витамин гэхээс илүү яг уураг тэжээлхтэй витаминийг идснээр бидний одоо үс дээрэс нь хамгийн одоо мэдрэлийн хамгийн төгсгөлийн хэсгүүд болох хумснуудад хүртэл яг тэжээлээ өгнө гэдэг утгаараа үс хумсны одоо витаминууд ч гэсэн бидний биеийн организмд бас санаар нөлөөлөх зөвхөн үс хумсаар зогсохгүй тийм витаминууд олон гарсан байлээ. Тэгэхээр танд маш олон сонголт байгаа шүү. Тэгээд магадгүй Монголд байхаас өөр одоо ус хэрэглээд агаар нь өөр болчихоор үс унаад байж магадгүй. Тэгээд бас Солонгосын хувьд ч бас зонтог яхааггүй хэрэглэх шаардлагатай. Би анх Солонгос зэрчээд энэ цас орж байгаа чинь яагаад зонтог хэрэглээд юм болоо гэж бодож байсан байхгүй. Одоо бол өөрөө нилээх цас орж байвал зонтог барьмаар. Заримдаа ер нь барьдаг л та гих мэдчилнэ. Яг Солонгос байгаа таны хувьд бол бас Солонгосын цаг агаар ус одоо бидний ярьдаг ус агаар өршөлтчлөө гэдэг шиг анхаарах зүйл багхгүй байх нэ. За гэн мартыг хэвд үсээ бодуулал яадаг бол гимтэд муухай болчих болоо. За миний хувьд бол үсний будаг маань нэлээд гарч байгаа. Будагтай үсний хувьд таны арчилгаа л аюул нөлөөлнө. Гэхдээ ер нь ёзороосо таны өөрийнх нь үс гараад ирэхэд муухай харагдаад байдаг шүү дээ. Тийм болохоор яхааргүй нэг цайвар болонгуя цайвар өнгөр будчих юм бол эргээд танд дахин дахин будах шаардлага гарах учраас ер нь үсээ сайн одоо тижээл өгч эрүүл зүрэх тал дээр анхаарч явах хэрэгтэй үү. Тэгээд ер нь заавал тийм тижээл гэхээс илүү нойтон дээр нь битгий үсээ боогоорой самнаараа ч юм те аль болох үсэндээ эрүүл байхад нь гэрийн нөхцөлд ямар нэгэн бүтээгдэхүүн зам амархан хэлэх юм бол мөнгө зарлахдахгүйгээр та үс гэсэн энэ чухал эрхтэнтэйгээ таны гоо сайхан маш их нөлөөлж байгаа энэ эрхтэнтэйгээ яаж зөв харьцах вэ гэдгийг та бас бодоод үзээрэй. Жишээлх юм бол маш олон хүмүүс байн үсээ оролддог. Тэгээ миний хувьд аль болох үсэндээ гар баг хүрхийг хичээдэг. Тэгээ тийм болохоор баг гар хүрч ийна гэдэг тэр чинээгээрээ бидний гартаага бактериуд үсэнд маань очихгүй гэсэн үг байгаа. Тэгээд ер нь яг нэг тийм охтуудыг харсан л та байнга энтлийнхаа үсийг одоо баруун талынхаа жих нэг л байнга хийгээлээдэг. Гэтэл яг үснийх нь ингээд анзаарах юм бол зүүн талаас илүү баруун талынх нь үснүүд арай их одоо гимтэлтэй харагддаг, арай илүү хугарцсан харагддаг тийм тохиолдол нэрэ байдаг. За тийм болохоор та таны сонголт бодох үед би бас бодохтаа нэлээд олон дахин бодож ийж ишээд гаргасан байгаа. Тэг үнэхээр яг бодчих юм бол нөгөө нэг асуудалтай байхлаа дахин дахин бодох гэдэг дээр нэгдүгээр та хоёрдугаарт арчилгаа үс маш их гимтэх болоо. Тэгээ миний хувьд л нэг хатар гимтэхгүй байгаа. Тэгээл би ер нь яг үсэндээ тижээл өгөх бүтээгдэхүүнүүдийг болоод нэг хатар бүтээгдэхүүнээ таахгүйгээр миний хэрэглэж байгаа шампунь байгаа. Тэгээд тритмент байгаа. Анжируулагч би хэрэглэхгүйгээр тритментийг хэрэглэж байгаа. Тэгээд дараад нь би хэмтэйгаа очиос curling sense хэрэглэж байгаа учраас яг ерөөсөө энэ гурван бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа. Тэгэхээр үсээ буцнаас хойш бас хэм хэлэхнээс хойш миний ер нь ахтар салаалсан гимцэн тохиолдол бол байхгүй. Жохон гимтээд жохон бүрсийгээд нэг хүчгүй нэг арцаач гад өгдөг швэ. Тэр үед нь нэмэлт одоо коконат ойл ч юм уу эсвэл янз янзын одоо маскнуудыг тавьж болдог. Тэгэд таны үс эрүүл байх нь таны одоо амьдралын хэв маягаас шалтгаалan танд хэр өвсөндөө анхаарч байгаа. Дээрэс нь яг зүгээр та байнга л үсээ угааж байгаа юм чинь яг үсэндээ зориулсан зарим айлт бол ээжийн ч юм уу их чинь ч юм уу яг зориулт тусдгай тусдаа шампунь байдгийг анзаардаг. Тэгээд та үнэхээр үс сайхан бол зүс сайхан гэж ярьдагтай ялгаагүй
та өөрийн гэсэн яг хаяа 7 нот 2 удаа яг энэ трейтментийг биэл хэрэглэе шүү. Та нар гайгүймч миний үс их гимтэд байна гэж гэр бүлийнхэндээ бас хэлээд зарим тохиолдолд ялангуяа би дүүтэй ах бай дүү муу бол тэгээд миний нөгөө хайрлаад ганаад байгаа бүтээгдэхүүнүүд бол хамаа намаагүй хэрэглэн шүү дээ. Тийм болохоор сайхан сайн нухаар одоо муу нухаар сайн хэлчихэл гэдэг шиг. За гэл сайхан тактик ярьчдаг ба тэгээд тийм айлууд ч гэсэн байдгийг анзаарсан. Тэгээд яагаад гэвэл тийм биш ч гэсэн нөгөө хоёр ихчдүү хоёр байлаа ч гэсэн нэг нь аягүй тослог өстэй, нэг нь аягүй хуурай өстэй бол нэг шампунь хэрэглэх нь аргагүй. За нэгнийхээ шампуныг нэг удаа хэрэглэлээ. За хоёр удаа хэрэглэе гэвэл нөгөөх нь шууд одоо хагтаж эхлэх ч юм уу эсвэл аягүй онцгой болж эхэлдэг болохоор за нэг юм их байна. Тэгэхээр ер нь та бүхний сонголт байгаа. Тэгээ миний хувьд яг санал болгох зөвлөгөө маань ингээд шууд шууд хэлээд явъя гэж бодлаа. За тэгээ үсээ яаж хурдан ургуулах вэ? Туслаач э гэсэн мань гэрийн нөхцөлт. За гэрийн нөхцөлт болохоор тийм бол баг зэрэг тайралт бол эндээ хамгийн энгийн бөгөөд амархан ургуулж байгаа шал бас арга байдаг. Гэхдээ үсний тайралт нь ойлоо ургалтанд бас нөлөөлж байгаа зүйл байдаг юм байна лээ. Тэгээ хүмүүс үс ургуулдаг бүр витаминч юм уу үс ургалтыг дэмждэг бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд минийх урахгүй байна гэдэг зөүлгөө авч байгаа хүмүүсийг харсан. Гэтэл тэр хүний одоо хуйханд асуудал байгааг зарим хүмүүс олж мэддэг байгаа. Тэгэхээр та үнэхээр үсээ хурдан ургуулахыг хүсэж байгаа бол үс чинь ургахгүй байгаа л ялангуяа үс чинь ургахгүй байгаа тохиолдолд та сүүлд ер нь яг байгууллагууд ч гэсэн шампунь рекламадхын тулд үнгүүдийн үйлчилгээ зөөлж байгаа газрууд ч байгаа. Эсвэл та яг тийм одоо үйлчилгээг авч болох зарим тохиолдолд эмнэлэг ч гэсэн байдаг штэ. Очоод үзүүлээрэй түүнээс биш. Гэрийн нөхцөл гэх юм бол маш олон арга байгаа. Танд дэвтрүүлгийн дараа бас холбогдож хэлж өгье. За үс төрсөн хүн хүний хэшиг ардзаагаад байхын ургаад байна уу тасраад байна уу ер нь за хугарч байгаа нь тэр ахада та угаасаа ургаж байгаа ус л шинээр ургаж байгаа усыг та мэддэг штэ энэ хэсэгт байхгүй ус маань шинээр гараад ирчлээ гэтэл яг сайн анзаарах юм бол ус яг энэ хавраач юм уу те одоо ер нь яг их хөвчлэн хүмүүс яг духаавар эсвэл нэг тийм ер нь яг духаавар л аюу ус нь хугараад байгааг анзаар тэгэнгүүтээ одоо миний хуваац байгаа энэ хэсгээс ингээд сүрдэж гарч ирээд байдаг штэ. Тэгэхээр яаж ч ургаж байгаа ус тэрчгээр ингээд сүрдээсэн байгаа л таны хугарч ийна гэсэн үг, гимтэлтэй байна гэсэн үг, хуурай байна гэсэн үг байгаа. Тийм болохоор та усэндээ тэжээл өгөөрэй. Одоо хугараад байгаа шалтгааныг бас олж мэдэрээ. Тэгээ зарим тохиолдолд би coconut oil-ыг бас хэрглэж үзсэн. Айгуу сайн зөөлж өгд юм лээ. Тэгээ зарим хүмүүс өндөгний массаж хийдэг. Зарим нь гаднаас хин нэг нь пив аваад ороод ирсэн байдаг. Тэрийг уухгүй гэж байгаа шүү. Тэрийгээр үсээ гоё яналтчлаач гэх юм уу. Тиймэрхүү зэрэг яриад бас энгийн иргэн тойрон гэртэй байх тохиолдолтой хэрэглэж болох олон маскнуудыг та хэрэглээрэй гэж хэлэх байна. За тэгээд ардзаагаад байгаа гэдэг үнэхээр ургаж байгаа биш тасарч байгаа гэх шүү гэж бас хэлмээр байна. Зя. За тэгээд дараагийн асуулт орж иртэл хамтдаа 2017 онд модонд орж байгаа 12 үсний засалтын талаар хамтдаа зургтай танилцъя. За та энэ зургийг хараад үнэхээр хүлэн зөвшөөрөх байх гэж бодож байна. Ягаад гэхэлэр 1-р энэ үсний засалт шатлсан байгаа. 2-рт нь өнгөн дээр байгаа. За ер нь урт шингэн үстэй хүмүүст шатлсан үс гой зогтдаг. Энэ тухайн хүний үсийг илүү хөвсгөр бас үтгэн харагдуулах одоо нөлөөтэй тийм үү харагдуулдаг гэж байгаа. За солонгос үс чинь за солонгос байгаа хүмүүс их үдчих ах шиг байна. Солонгос үс чинь дөрөөр солонгос үс нь ер нь чаталчих гад идэг штэ. Та юу гэж боддөг вэ? Миний хувьд л үс чинь дөрөөр байсагаар ер нь зүгээр гоё гэж тайруулчих гэхэлэр шаталчих гал нөгөө хайчаа гараад их нөгөө бэ шатлахгүй гэж байгаа зүгээр хэлдэг байгаа. Зарим хүмүүс нь шатлуулахгүй гэдэг энэ үгийг мэдгүй байж агаад эсвэл санаанд нь орж ирдгүү яг сандраад шатлуулчихсан тохиолдолд гарцсан. Тэгээд тэрний хадар юу гэдэг вэ? Солонгос хүмүүс байсагаар үс очхолгоо нь ингээд шатлчаад байх юм аа. Тэгээд үсчүүдийг бодож байгаад ямар шийдээр төрсэн бэ гэхээр солонгос хүмүүс дийлэнх нь монголчуудыг одол дийлэнх нь жоохон шингэн үстэй байдаг. Шингэн үсийг өтгөн харагдуулахын тулд үсчнүүд маань шатлж өгдөө юм болов уу гэсэн зүгээр хувийн дүгнэлтэнд хүрсэн байгаа. Тэгээд таны хувьд ч гэсэн бас
тийм тохиолдол гарч ирсэн үү? Үнэхээр заримдаа гоё шатлуулчмаар байдаг. А шатлуулъя гэд очихоор зарим газар үнэхээр гоё шатлаад өгчдөг байгаа. За нэгдүгээрт нь 12 засалтай эхнийх нь энэ засалт байлаа. А дараагийнх нь талаараа шанаагаар татсан хуттай ус орж байгаа. Ийм үсээ тасвэлэд маш харсан баха гэж бодож байна. Юу нэг юм их богнохоо. За тэгээд шингэн үстэй хүмүүст энэ үсний засалт бол илүү тохиромжтой. Ягаад гэвэл айгүй өртгөн харагдулж өгдөг учраас. За тэгээд огцон одоо гинт үсээ богиносгож тайрснаас тарснаар илүү та өөртөө ихтэлтэй бас цоо шин мэдрэмжийг авдаг байгаа. За сүүлийн үед маш олон хүмүүс үсээ тайраад байгаа. Ялангуяа өнөөдрийн манд бэлдсэн зургнууд дээлхэн Европ хүмүүсийн зураг байгаа. За Европт тайрсаар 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 яг өнөөдрийн байдлаар ямар үсний засалт мод болж байна гэж. За сүүлийн 2 сард ялангуяа судалж үзсэн чинь эмэгтэйчүүдийн үсэн дээр бараг хуссан хэмжээний тайралт. Тэгээ би үсний тайралт засалт гэж дээ эн чинь тайралт засалт юм уу гэж хэлмээр бүр одод нүртэл нэлээ их үсээ ингээ хусаад эхэлсэн ба бүрийг хүлчээсэн гелатин үсээ бол хусахгүй лээ л дээ. Гэхдээ нэлээ их эмэгтэйчүүдээс яг одоо масара гэж хэлж болмоор нагийн үсээ хусаж байгааг харахтаа би бас нэг гөтэгөр одоо бас цочирдж байла. Тэгээд сүүлийн үед бас богинохон үс нүүд их модонд орж байна. За энэ ус хоёрдугаарт нь лаа шатлсан шатлсан шанаагаар татсан уттай богинохон үснүүд байгаа. За гуравт нь болохоор тиймч урт биш. Дундаж урттай үсийг сонгож байгаа. За тэгэхээр одоо шилхэмэл энэ ус байна. Бас энэ за энэ ард орчлаа гэсэн. Ийм ус аа. Тэгэхээр нэг хавтар урт биш байгаа. Юу нэг мөрд жоохон давуулаа л. Тэгээ нэг хэсэг бид нар аягүй урт үсийг гоё гэдэг. Ялангуяа монголчуудын хувьд л урт үс нэгэд уртай. Гэтэл яг энэ жилийн байдлаар энэ оны хамгийн их засагдж байгаа 12 засалтанд бол дундаж урттай үс засалт орж байгаа. Тэгээд хитрхи богиночхон ч биш, хитрхи урт ч биш. За ямар нэгэн байдлаар стайлинг хийх буюу бас арчлахад энэ химжээний урттай үс бол ер нь айгүй амар гэдэг. Тэгээ бас ирүү хүзүүг талтлаад илүү одоо нөгөөдөөр дур булам харагдуулж өгдөг. Бас яг илүү л одоо шилхэм бол миний одоо хатар бол бүгд харагдчихж штэ. Гэтэл яг иймэрхүү үснүүд хатрын талтлаад өгөхөөр турцсан юм шиг турхаан мэдрэмжийг бас төрүүлж өгдөг байх нь. За тэгвэл 3 дахьт нь ийм үс орсон бол 4-т нь буржилгсан богинос нэг хавтар богинохан болш ер нь саяны урт дээр нэмээд буржгар болсон байгаа. За энэ төрлийнх нь биш наа тавьчих. За тэгэхээр иймэрхүү төрлийн үснүүд ямар ч эмгтэй ер нь илүү гоё үзэсгэлэнтэй харагддаг. Тэгээ Монголд ч гэсэн баяр болохлээр шулуус дэмтэйчүүд үсээ янзлаа гэхээр дийлэнх нь тайрхаас илүү буржилгаад ирдэг байгаа тийм үү? Тийм болохоор ер нь яг юм буржуур ус яг юм дельфинтай ус эмхтээчүүдийг төрхийг нь илүү тод болгож өгөөд илүү гоё харагдуулдаг. Тэгээд тэр тусмаа шинхэн үстэй охтуудад бол бүр илүү имиж нь яг өөрчлөгдсөн харагддаг байгаа. За тэгээд мэдээж илүү өтгөн харагддаг гэдэг утгаараа шинхэн үстэй хүмүүстэл буржуур усны энэ засалт бол илүү гой цахнаа илүү тохиромжтой гэж хэлж байгаа. За өдөр болгон өөртөө ихтэй гой харагдъя гэж байгаа алдаас нэг удаад нь гатгшаа эргүүлээл, нэг удаад нь дотгшаа эргүүлэх ч юм уу те. Яг ийм өөрийнхөө үсэн дээр стайлинг буюу өөрчлөлтийн шин загварыг таас хэрэгжүүлж хийж үзээрэй. Тэгэд явандаас хийгээд авах юм бол яг таны үсний одоо хэр хатуу, хэр зөөлөн бас нэг стайлинг хийсэн нэг хэлбэр оруулсан энэ үс нь хэр удаан хадгалагддаг вэ? Та мэддэг болсон учраас зарим тохиолдолд өглөө нь арай нэг өөр мэдрэмжтэй. Таны одоо үсний имиж маань тэгтэл орой нь бас нэг арай өөр загвар болсон чинь өчнө ороод ирсэн мөн гэж хэлж болмоор зарим хүмүүс өглөө оройныхаа стил имижийг үсээрээ дамжуулаад өөрчилчихдэг байна. Яг тэгвэл өөрийнхөө тэр хүмүүс үсний онцлогийг аягүй сайн мэдж байгаа. Бас өөрийнхөө хизээ ямар хар ялангуяа орой ядарсан үед бол үс арай нэг цоглог харагдахар ч юм уу те. Тэгж боох ч юм уус л засж янзлж байгаа хүмүүсийг хардаг. Тэгээд энэ бол бас өөрийнхөө стил имижийг өргөжлөөлөн шинжлээд бас бусад харагдах
байдал болоод хамгийн гол нь хүн өөрөө өөртөө сэтгэл хангалуун байж чаддаг. Энэ үе тэр үед хүн айгүй гоё бас харагдханч сайхан өөрийнхөө сэтгэл санааш сайхан болоод ер нь бусдад нөлөөлж байгаа нөлөөлөл харагдж байгаа үзэгдэж байгаа тэр байдал илүү гоё харагддаг байна. За тэгэхээр дөрөвт нь ийм засалт байсан бол тавт нь ташуу тайралт байгаа. За ийм ташуу тайралтууд байгаа. А тайралтыг ер нь дотор нь хит хитэн төрлөөр ангилж байгаа. Тэгээд энэ дотроос ташуу тайралт нь илүү дэгжин болоод өвөрмөц содон харагдулж өгдөг. Ер нь цаг ямагт бусдаас өөр байхыг эрмэлздэг эмгтээчүүд байдаг штэ. Тэгэхээр тийм эмгтээчүүд зүгээр одоо өөдөөсөө гараад ирлээ гэх тохиолдолд толгоёо эргүүлэхгүйгээр хараад өнгөрөх ш. Яаж игээд нэг ингэж толгоёо эргүүлээд хажуудлынч, урдлынч, артлынч нэг харчмаар нүд яваад байдаг тийм засалтууд нэг юм эмгтээчүүд хийдэг штэ. Яхаа аргагүй нэг өвөрмөц. За зарим тохиолдолд энгийн зүйлсээр өөрийнхөө үсэн дээр олоод имижн дээр ер нь өөрийнхөө хувц дээр ч гэсэн гаргачихсан байдаг. За магадгүй би нэг удаа нэг ахтар тэгж хүмүүс өмсөд өгдөг юм да. Чернелийн ягаан үнгийн өнгөөр төрчгээр нүргээ ингээд код ингэж ярьдаг шүү дээ хувцсэлчихсэн. Тэрэн дээр яг тийм өнгөтэй овер шиг зүтсэн. Тэгснээ хатуур байдгаал та янз янзын зүгээр ирдэн, өсний ирдэн. Тэрийгэ чернелийн ягаан өнгөө цайруулсан өнгөөр нь ингээд хит хит ингээд уусгаад гарандаа зүтэн. Тэр нь айгүй гоё дэгжин харагдаад бас бууч болоод яг энэ өөрийнх нь одоо стил имижээ гаргаж байгаа бас нэг жижигхэн юмхнаар юм хийгээд айгүй өрмөц харагдаж байгаа. Айгүй гоё харагдажсэн энэ нэгчийг танд бас хэлж өгмөр санагдлаа. Тэгээд ер нь яг тийм донжин гаргацсан стил имижүүд байдаг шүү. Зарим тохиолдолд зүгээр нэг цэцэг ч юм уу, зарим хувцсан дээр зүгээр нэг нарийнхан тэлээ хүртлэг донжин болоод айгүй гоё харагддаг. За гэх мэт үсэн дээр ч гэсэн өрмөц юм засалт таныг илүү онцгой бас гой харагдулж чадхан ялангуяа бус хүмүүсээс өөр харагдхыг хүсдэг эмгтээчүүдийн хувьд л ийм засалтайх нь. За дараагийнх нь болохоор 5-т нь байгаа тийм. 6-д нь болохоор тэгшхэн богинох уснууд байгаа. Ер нь тайралт нь бол тэр чигээр тэгшхэн. За энэ эмгтээчүүдийн хувьд л өгнийх нь ус болоод төгсгөл хэвээрээ болохоор өнг нь өөр байна. За өөр байгаа ч гэсэн яг энэ үснүүд долгионтой болоод ирэхээр илүү гоё харагдаж байгаа. Тэгээд долгионгүй ч гэсэн иймэрхүү төрлийн үснүүд ер нь айгүй гоё дэгжин харагддаг ч гэсэн өнгө нь өөр болоод ирсэн тохиолдолд илүү одоо төгс гоё засалт болгож яг бүрэн гүйтгэлтэй загвар болгоё гэх юм бол жоохон юм долгион эсвэл ямар нэгэн байдлаар хавчаараар ч юм уу, ямар нэгэн байдлаар обрушг арч юм уу эсвэл боолдор ч юм уу тийм өөрчлөлтэй хийж өгөх юм бол илүү гоё яадаг. Одоо зүгээр дан байлгах орхисноос илүү одоо нэг сонирхолтой маягийн гэж хэлж болохоор. За тэгээд 7-д нь болохоор энэ оны хамгийн их засалт хэрэгжилж байгаа үс нь болохоор 7-д нь хагас тарилт байгаа тийм. Оо, зайна. Энэ бас төрүүнийхээ хөдөл арай өөр байгаа. Төрүүнийх шин тэгшин байсан штэ. Одоо энэ лэрэ араасаа урагшаага урт ч юм уу, урдлаасаа арагшаага урт ч юм эсвэл одоо миний баруун зүүн талтайгаа эмгтэйгээ хөдөл нэгтлэн богинох нь нөгөө тал нь ингээд тойруулаад арай урт болгочих юм уу. Ийм төрлийн үс засалтууд бас нилэн одоо модонд орсон байгаа. Тэгээ энэ тайралт болохоор хагас тайралт гэж хэлээд байгаа. За дараагийнх нь болохоор үзүүрлсэн ус. Ер нь бараг шатлсан усны төрлийн гэж хэлж байна. За усны үзүүрийг шингэлээд ер нь замбрааг болгох нь болгосон ус байдаг. Тэгээд энийг гоё замбрааг болгох, замбрааг болгох юм бол бас айгүй гоё харагддаг. Муха замбрааг болгох юм бол сэксэц юм шиг харагддаг. Тийм болоо та болгоомжтой байх хэрэгтэй байна. Зайлангуяа чөлөөтэй өөрийн одоо хүслээрээ байх дуртай өсөөчүүдийн хувьд лэрэ иймэрхүү усны засалтаар бас өөрийнх нь өрмөц хувцсны сангалтаар өрмөц байдал нь бас бусдаас онцгой байхыг хүсэж байгаа байдал нь харагддаг байгаа. За дараагийнх нь лэрэ 9-т нь болох лэрэ
огцсон богинохын тарилц. Ялангуяа түрүүний ярьсан штэ. Урттай яж байгаа гинт богин таарсан болыг таны стил хэмжээ нэлээд өөрчлөлтэй гаргана гэсэн мга. Тэгээд богин тарилтын үед богинохын ус маань шинхэ өстэй хүмүүсийг утгын өстэй харагдуулдаг байхын. Тэгээ бас илүү залуу бас загураас шалтгаалаа. Таны усны өнгнөөс шалтгаалаад илүү нүүр царгаж чинь тод бас дурбулам болгож харагдуулдаг байна. За энэ оны бараг цорын ганц гэж хэлж болмоор хамгийн одоо тайруулж байгаа урт засалт бол нэг иймэрхүү засалт байгаа. Тэгэхээр бас яасан байх нь шатлсан байна. Ер нь чолко хүмүүс ургуулаад тэгэхээр нэг иймэрхүү нэг харагддаг ч тэрнтэй ялгаагүй тайрлтэгчсэн бараг 3-4 одоо лайнаар хэмжээсээр шатлсан байгааг та анзаарч байгаа хэрэг. Тэгэд яг ийм урт намирсан үсээ ингээд та шатлцгаар дараад нь ороосонч дээр ороогаагүй басимч дээр ерөнхийдөө юм байгаагаараа байдал нь илүү одоо энгийн бөгөөд тэгсэн хэрнээ нэг гоё домжтой харагддаг тийм тохиолдлууд байдаг. Зарим эмэгтэйчүүд болохоор арийнхаас ингээд бүрэнхий болгодог. Зарим нь бүрэг ингээд гурвалжин хурц үлдээж байгаа юм бас анзаардаг байгаа. Иймэрхүү шатлал маягаар. За тэгээд 11-т нь, за энэ л 10-т нь аа 11-т нь болохоор ийм буурч байгаа. Тэр нөгөө дүүлээсээ арай нэг өөр өшөө түрүүний нөгөө нэг хүрхрээ гэж ярьсантай ойролцоо болгож бүр илүү сул гэж хэлж болохоор хөнгөн буурчлахсан ус байгаа. Үсээ хөнгөн буурчлагаа долгион оруулах төдий энэ засалт эсвэлд маш их тренд болж байгаа. Тэгээд иймэрхүү засалт тренд болсон гэдэг утгаараа гэрийн нөхцөл гэртэй байгаа одоо нүрэг багтаа хэрэгэлдэг усны даруулгаараа яаж ийм юу болох вэ? Одоо долгионд болох уу тал дээр ч гэсэн янз бүрийн бичлэгүүд бас сүүлд их гарч эхэлсэн байгаа. За сүүлийн 12 дахь усны засалт маань бас л богинохгүй ус байгаа. За ер нь халимг ус гэж хэлж болно. Халимг ус засалтын хувьд болохоор зарим тохиолдолд эмэгтэйчүүд жоох иршүүд харагдуулдаг. Гэсэн ч гэсэн айгуу тийм каризматай харагдуулж бас өөртөө ихтгэлтэй ер нь өөрийн гэснээ үзэл бодолтой өнөч тийм зарчимч эмэгтэйчүүд шиг харагддаг штэ. Харагдуулдаг. Тэгээд бас зан чанарын ингээ харах юм бол нилээн шудраг тас төс харагдуулдаг байгаа энэ засалтын хувьд. За тийм болохоор таны хувьд өөртөө илүү ихтгэлтэй. За ер нь би тас тус зантай байо. Дээрээс зөөлөн байха болий ч юм уу те. Ямар нэгэн байдлаар өөрийнхөө дотоод ертөнцийн өөрчлөлт хийхээ хүсээд бас гадаад ертөнцийнтэйж буюу гадаад үзмж байдалтай өөрчлөлтөө хийх өгсөж байгаа бол бас энэ засалт танд бас санал олгож байгаа. Засалтын нэг байна. Тэгээд анзаарх юм бол ер нь цайвар өнгө аягүй их байгаа. Тэгээд энэ оны хувьд цайвар өнгөнүүд усны өнгөн дээр ярахад их тренд болж мод болж байгаа. За тэгээд танд амсын ясаар төгсгөлт нь энэ оны хамгийн гоё үзэсгэлэнтэй гэж одоо шалгарсан тэмцээн шалгарсан 15 топ одоо засалтыг танд видеогоор үзүүлээ. Тэгээд стэл дээргээд болцъя. За энэ зурнууда. За find a new keeper. I like the way it's mysterious. I think I found my own way. Is it easy to show with the weight of the world on my shoulders? I know I told you it's the best light I know. It's not a game that I am playing. All my feeling, I don't know what's right. I'll find the best way I can fit on mine. I know you made it in the nick of time. I'm calling on you. I think we're made of something. I think we're made of something.
best way of the state of mind. I know you made it in the nick of time. I'm calling on you. I think we're made of something. Тийм таалагдсан байхаа гэж бодож байна. Тэгээд маш гоё өснөй засалтууд байлаа. Тэгээд энэ оны уралдааны олон улсын уралдааны хамгийн үзэсгэлэнтэй, хамгийн сайхан засалт гэсэн энэ 15 топ 15 засалтыг танд танилцууллаа. За өнөөдрийнхаа нэвтрүүлгийг ингээд хүргээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгээр маш олон хүмүүсээс оролцож хамтдаас асуулт асуун нэвтрүүлгийг нь илүү баяжуулж өгсөн танд баярлалаа. За бид нэр ямар нэвтрүүлэг хийж байгаа хүмүүс вэ гэдгээр бас нэвтрүүлгийн төгсгөлд дахин танилцуулахад тарсан монголчуудад зориулаад бидний хэрэгтэй мэдээллийг бас та бүхний амьдралд сайнаар эргээр нөлөөлөх төр гэгээлэг сайхан зүйлсийг бидний контента болох үн цэнийг өөрсдөө ажлынхаа үн цэн болгоод ажиллаж байгаа хүмүүс аа. Тэгээд тийм болохоор танд хэрэгтэй мэдээллүүдийг хүргэх гэдэг утгаараа өнөөдрийн маань гоо сайхны нэвтрүүлэг
үс сайхан бол зүс сайхан гэх урандар байдаг шиг үсний тань гоо сайхан тал дээр бас яг үс арчилгаан дээр онцгойлоод яг үсний засвар одоо засалт байгаа тий. Үсний засалт таны одоо шинхүү үстэй бол сүүлийн үед ямар үсний засалтыг хүмүүсийг сонгож байна гэмчлэн мэдээллүүдийг хүргэсэн байгаа тань таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа хийж байгаа радиогийнхаа вебсайтыг тань танилцуулъя гэж бодож байна. Тэгээд хөгжүүлж байгаа вебсайт нь хаяг болохоор www.cmd1.radio.com гэсэн хаягтайгаа мөн одоо таны үзэж байгаа Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн хуудаснаас гадна бидэнд Facebook-ийн Mongolian Diaspora гэсэн хаяг байдаг. За бидний нэвтрүүлгийг өнөөдрийн болоод өмнөх нэвтрүүлгүүдийг та YouTube дээрээс үлээ авч үзэх боломжтой. За хахацтанда MD1 зай аваад радиогээ бичих юм бол манай нэвтрүүлгүүдийг ангилсан одоо нийт өдрийн гахамшигт ном, 2-р өдрийн дэгжин зөрөх, 3-р өдрийн соулстэд, 5-р өдрийн Beauty Life гэсэн энэ нэвтрүүлгүүдийг маань ангиллаар нь хуваагаад та яг дараалалаар нь бас үзэх боломжтой. Дуртай таалагдсан нэвтрүүлгээ бусдаа бас дамжуулахад дахин дахин давтаж үзэхэд Facebook-ээ бодоол YouTube нь амар ахаа гэж удаа бид нар YouTube-ыг бас ажиллуулж байгаа. За тэгээд бидэнд та санал бодлоо болоод ямар нэгэн байдлаар том файл явуулахараа л md1radio@naver.com гэсэн энэ email руу та явуулаарай. Тэгээд зарим тохиолдолд хүмүүс мэдчилгээ хүрэхийг хүсдэг байгаа. Мэдчилгээ видеотай бас зурагтай явуулахыг хүсэж байна гэсэн энэ хүсэлт гардаг учраас бид нараг email-ийг танд санал болгож байгаа шүү. За тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэгтээ хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд ирэх 5 дахь өдөр Beauty Life нэвтрүүлэг маань өөр хөтлөгчтэйгээр өөр өнгө аястайгаар танд хүрэх болно. Дараагийн 5 дахь өдөр хүртэл төр баяртай. Жинхэнэ гоо зүслэн дотоод зүрстгэлээс өдөлтэй. Дараалцлаа, төр баяртай.